Rente ich dich. Хоёр гурван байна. За тэнд дэс нэг буудсан шүү сая. Тунгтаж байгаа хэд зүгээр хэч чи шат. Эй нэ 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 хаашаа чи хэч сая. Сайша сайша. Тартор үчи бид юм уу? Тэш. Нэг бол энэ ацсан. Наа та амжихгүй бол. За бүх харуудын цэг бол бүх харуудын цэг бол биш шанхар бүгд хөлөө олтон бидэн байж байгаараа. На харуулын цэг 2 болгоомжтой байгаараа цаг урч төр баруун тийш буудаж шүү. Цэг 1 цэг 2 мэт байна. Бүргэд шонхыг юмсуус хариу. Наунд байна. Дээш катэ юм уу чи портоо явуулсан. И Айтнас харж байна. Хойдлох осно. Бинтүү рүү харж байна. Бинтүү рүү чиглэсэн үү? Амар тишэрчээ сайн юм. Хорцод доод үзэж байгаа. Юу ч мэдэхгүй байна. Юу ч бодоод л шүү дээ. Машин дээрээс. Цаашаа бинтүүр. Аа, ойлсон машин руу тийм цаанаа очиж.